За сайн байна. За. За сайн байна уу? Сайн байна уу? За. Сэтгүүлч Ундар хоёр. За сайхан орж байна. Ажил тавдаг уу? Тавдаг таны ажил сайн уу? За сайжлаа хийгээл. Үзэгч та бүхэндээ орой мэнд хүргэе. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид эхлүүлж байна. Манай энэ удаагийн нэвтрүүлэгт эрүүл мэндийн шинжилгээ ухааны доктор, эмч амар санаа оролцох болно. Тэгэхээр үзэгч та бүдийн сайн мэдхээр эрүүл мэндийн дэд сайдаар ажиллаж исэн гэдгийг илүүтэй үзэгчд маань мэдэх бах. Тэгэхээр бид түүний ажлын нэг өдрийг онцлон сурвалжлах юм. Тэгэхээр сэтгүүлчийнхээ хувьас бол эрүүл мэндийн салбарт баримталж байгаа бодлого за ялангуяа энэ дэлхийн нийтийн анхаарлын төвд байгаа энэ коронавирус одоо дэлхийн 52 оронд тархаж 2700 гаруй хүн одоо нас орж байгаа ийм хүнд цаг үед бас салбарын сайд хийжсэн хүний хувьд дээрэс нь вирус судлаачийн хувьд эмч хүний хувьд бас энэ хүний ажлын нэг өдрийг онцлон сурвалжлах нь зүйтэй юм а гэж бид үзээд түүнд санал тавьсан. Бидний саналыг хүлээж авсан бас нэвтрүүлгээрээ дамжуулж баярлалаа илэрхийлье. Ингээд завгүй өдөр нэвтрүүлгийн сурвалжлага ажил эхлэхээс дуусах хүртэл та бүхэндээ сурвалжлагаа онцлон өргөх болно. Бидний сурвалжлаганд анхаарлаа хандуулно. Нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогчдын ажлын нэг өдрийг ажил эхлэхээс дуусах хүртэл бид сурвалжлах болно. Тэгэхээр өнөөдөр таны ажлын төлөвлөгөөг үзэгчдэд танилцуулъя. Өнөөдөр 7 хоногийн эхний өдөр учраас бас ажил нэлээд богинорсон байна. Тэгээ юуны өмнө бол би өглөө болго ирээд хүнээ үздэг. Амбулаторийн үзлэг буюу одоо амбулатороор ирж байгаа үзлэг бол хийчээд үзлэгээ дууссаны дараа бол хэвтэн эмчлүүлж байгаа тасаг руу орж өчтнүүдээ нэг эргэж хардаг. За тэрийг бол манай эмч нар бол обход гэж нэрлэдэг шүү дээ. Ингээд тойрон үзлэг хийдэг. Эмч нартайгаа хамтраад. За тэгээ дараа нь бол манай ардчсан намын бодлогын зөвлөл гэж байдаг. За ардчсан намын бодлогын зөвлөл дээр өнөөдөр хэд хэдэн асуудлуудыг ярина. Ардчсан нам бол өнөөдөр одоогийн байдлаар энэ мөрийнхөө хөтөлбөрийг одоо ард түмэндээ ингээд хилцүүлээ явж байгаа. За тэгэхээр энэ хилцүүлж байгаа мөрийн хөтөлбөрийн одоо явц одоогийн байдалтай танилцаад за нэмэх юм юу байна тийм ээ. За иргэдээс орж иж байгаа ямар саналууд орж ирж байна. Энэ талаар бас ярилцсан. Иймэрхүү ажлууд байна да өнөөдрийн үед. Коронавирус бол одоо дэлхийн 53 оронд одоо бүртгэгдчихлээ шүү дээ. Тэгэхээр Монгол улсад хэдийгээр бүртгэгдээгүй байгаа ч гэсэн урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг шатандаа л авч явах шиг байна. Тэгэхээр энэ талаар бол та бас мэдээж мэргэжлийн хүний үед дээрэс нь одоо тий салбарын яамны дэд сайд хийжсэн хүний үед бас тодорхой шийдвэртэй алхмуудыг бас өөрийнхөө хувийн зүгээс бас хийлээ гэж харж байгаа. Тэгэхээр олон нийт бас цаашаа хүлээж авсан болов уу гэдэг. Ухаан хот руу явах хүсэлтэд илэрхийлсэн энэ хүсэлтийн хариугаа та хүлээж авч чадсан уу? Энэ хүсэлтийг гадаад харилцааны яамд өгсөн. Монгол улсын онцгой комист өгсөн байгаа. Тэгээд түүнээс хойш одоо сар илүү хугацаа өнгөрчлөө. Үндсэндээ одоо хүртэл албан ёсны ямар нэгэн дөрвтэй хариу бол ирээгүй байгаад би өөр их гайхаж байна. Яагаад ингэж энэ төрийн ажил ийм удаан явдаг юм бол яагаад энэ хэдэн эмч нарын маань ингэж сайн санааныхаа үндсэн дээр нэгдэн эвлэлдэн нэгдээд өргөн барьсан санал дээр ингэж дөрвтэй хариу өгөхгүй одоо бүтэн сар өнгөрчөө. Яг үндэ бол их гайхаж байна. Хэрвээ бид нар тэнд очисон бол нэгдүгээрт тийм урд хөрштэй бол маш сайн тусалж чадах байсан. Хоёрдугаарт бид бүхэн маш их туршлага, мэдлэг хоримтлуулад жишээлх юм бол энэ төстэй тахал Монгол улсад гарлаа гэхэд бид бүхэн бэлэн бэлтгэгдчихсэн, энэ вирусны ааш аран шиг ойлгочихсон, иймэрхүү богисон хүчингүүд бол гарч ирэх юм боломж байсан. Харамсалтай нь одоогийн байдлаар сар гаруй хугацаа түүнээс хойш өнгөрлөө. Ямар нэгэн хариу ирэхгүй байсаар өнөөдрийг хүрсэн байна. Тэгэхээр захим орчинд бол та энэ коронавирустай холбоотой яг мэргэжлийн зүгээс, эмчийнхаа зүгээс маш олон мэдээллийг бол үзэгчтэй одоо захим орчинд бол түгээж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас нэг лайв хийхээр төлөвлөж байгаа юм байна тий. Тийм тэгж байгаа. Өнөөдрийн лайвын гол агуулга нь юу байх юм бэ гэхээр сүүлийн үед энэ захим орчинд энэ коронавирус гэдэг юм чинь бактериологийн зэвсэг байсан юм биш үү? Одоо энэ бактериологийн өндөр зэрэглэлийн лабораториос одоо энэ вирус алдаад ингээд маш хурдтайгаар ингээд тархаад явчлаа гэсэн ийм нэг
яриач гэдэг юм уу, цуурхалч гэдэг юм уу ийм яриа бол гараад байгаа. За үүн дээр бол яагаад энэ үнэхээр бактериологийн зэвсэг муу юм уу, биш юм уу? Хэрвээ мөнгө бол яагаад мөнгө гэж үзээд байгаа юм? Харин биш юм бол яагаад биш гэж үзэж байгаа юм гэдэг талаар одоо хоёр талын тэмцэлтэй одоо мэдээллийг хүргээд үүн дээр бас нэг тодорхой ойлголт өгье гэж бодож байгаа юм. Тийм учраас өнөөдрийн лайвын гол сэдэв нь бол үнэхээр энэ бактериологийн зэвсэг муу юм уу, биш юм уу? Энийг яаж ялгах юм бэ гэдэг асуудлыг иргэдэд бас ойлголт өгье гэж бодож байгаа. Тэгэхгүй буруу ойлголт их гадуур их явж байгаатай холбоотойгоор дэмий айдас хүйдэс тийм ээ ард иргэдийн дунд хэтгт харахж байна. Энэ нь бол буцаагаад энэ иргэдийн одоо тий сайн одоо эрүүл айдасгүй төгшөөргүй байх энэ асуудал буцаад сөргөөр ингээд нөлөөлж байгаа. Эдийн засагт сөргөөр нөлөөлж байгаа. Ийм юмнууд байгаа. За тэгвэл ажилдаа орох уу тий? За. Эритроцитийн тунах хордног нь гайгүй юм байна. Илгэний өрөвсөл жоох явагдаад. Тийм байна шүү. Шалтгаан нь болохоор зэрэг вирусын гаралтай юм уу эсвэл зөв. Ямар нэгэн хавдрын маркер хийлгсэн болов? Тэр 0 гарсан уу? Хэвийн гарсан байна те. За ашгүй дээ. Сайн байсан найзуудаа өнөөдрийнхөө лайваар бид бүхэн энэ цахим сүлжээгээр нэлээд яригдаад байгаа нэгэн асуудал бас одоо хариу өгье гэж бодсон юм. Энэ юу гэхээр сүүлийн үед энэ хятадын Ухаан хотод болон энэ дэлхийд даяар ингээд гараад байгаа хүн төрөлхтнийг онцлож байгаа коронавирусыг бактериологийн зэвсэг юм аа. Энэ бол Ухааны одоо өндөр зэрэглэлийн вирус судлалын лабораториос алдагдсан хүний одоо хийсэн ийм бактериологийн зэвсэг юм аа гэдэг ийм ноцтой яриа бол дэлхийд даяар ингээд тархаад байгаа. За тэгээд энэ асуудлыг нэгээс бодож үзээд та бүхэн бас дөрөвтэй хариу өгье гэж бодлоо л да. За энэ бол жишээлбэл нэгэн вирусын одоо бүтэн ген байна гэж бодъё. Энэ вирусын ген дээр байгаа одоо өөрчлөлтүүд буюу мутац гэж нэрлэдэг байдаг. Ген дээр гарч байгаа өөрчлөлтүүд нь болохоор зэрэг байгаль дээр ингэж явагдахдаа багаар маш одоо тийм байгаль дээр явагдаж байгаа тэр мутацууд өөрчлөлтүүд бол ингээд одоо санамсаргүй байдлаар энэ тэнд ингэж орж ирдэг. Түүнээс биш одоо ингээд хэрвээ лабораторийн төвшөнд хүний гараар хийсэн байх юм бол тэр вирусын ген дээр яг одоо өөрсдийнхөө тохирсон, өөрсдийнхөө хүссэн газарт наривчилж ингэж мутацууд ингэж засварууд хийдэг болохоос биш одоо жишээлх юм бол энэ коронавирус дээр бол гарсан мутацууд бол маш олон мянгаад байршил дээр их тархаж одоо будаа цацсан юм шиг ингэж тархаж байрлсан мутацууд байгаа юм. 1100 төрлийн мутацууд байгаа л да. Тэгэхээр энэ 1100 мутацууд нь болохоор зэрэг вирусын ген дээр санамсаргүй байдлаар ингэж тархаж орсон ийм одоо мөр үлдээсэн байна. Энэ бүхнээс ингээд аваад үзэхэд энэхүү шинэ коронавирус нь бол ямар нэгэн бактериологийн зэвсэг биш байглаасаа ингэж өөрчлөлтөнд орсоор байгаад гарч ирсэн цоошин ийм вирус юм а гэдэг ийм одоо үндэслэлээр няцаагдж байгаамаа гэж хэлнэ. Эрүүл мэндийн гамшигын үед манай Монгол улс одоо арга хэмжээ авах чадварын талаар гадны байгууллага үнэлсэн байгаа. Энэ үнэлгээ бол бас хийгдэд нэг удаагүй. Энэ дээр бол манай улс орн бол бас тийм сайн оноо авч чадахгүй байгаа. Одоо нийт 100 оноо авах ёстойгоос нэг 49 оноо авж байна. За энэ дээр ингээд задлаад наривчлаад үзэхээр зэрэг их сонирхолтой юмнууд гарч ирнэ л дээ. За жишээлх юм бол одоо эрүүл мэндийн тогтолцоо нь хэдэн оноо авж байгаа гэхээр зэрэг манайх бол 100 онооноос 30 оноо авж байна. За энэ 30 оноон дотор бол шинжилгээ хийх чадвар, онцлох чадвар,
За тэгээд хүний нөөцийн чадамж, хүний нөөцийн хүмүүсүүдийн одоо эрүүл мэндийн байгууллагын ажилчдын хоорондоо одоо мэдээлэл солилцох чадвар гих мэтчлэн нарийн юмнууд бол орж ирж байгаа. За тэгээд дээрээ цааш нь яваад бай. За болсон. За зогсож байгаа. За энэ дээр их онц дүн буюу мундаг дүн авж байгаа нь болохоор зэрэг арилжаа болон аялал жуулчлалыг хязгаарлах чадвар гэж байгаа юм. Энэ дээр бол бид нар одоо ингээд 100 оноо авч байгаа биз. Тэгэхээр зэрэг бид нар бол карантин тогтоох, хүмүүсүүдийн хөдөлгөөнийг зогсоох энэ чадвар дээрээ бол ерөөсөө дэлхийд бол маш өндөр сайндаа орох юм байна, тийм үү? Гэтэл ингээд бусад ч гэдэм үү одоо нийгмийн эрүүл мэндийн ажилтан болон одоо жишээлх юм бол одоо онцгой байдлын ажилтны хоорондоо ажиллах чадвар дээр жишээлбэл ингээд 0 оноо тавьсан байх жишээтэй. За гамшигын үед бэлэн байдал болон түүний төлөвлөлтөн дээр жишээлх юм бол 0 оноо авсан байх жишээтэй. За тэгээд гамшигын төлөвлөгөөг хэрэгжүүлэх чадвар дээр бол жишээлбэл 50 оноо авч явах жишээтэй. За альва гамшигын үед хариу урвал үзүүлэх үйл ажиллагаа бол 33 оноо авсан байх. 100 онооноос ч гэдэг дандаа. Тэгэхээр зэрэг энэ дээрээс биднүүсийн хамгийн сайн чаддаг юм бол хязгаарлах, карантин тогтоох, хөдөлгөөнийг хязгаарлах чадвар бол маш сайтай юм байна. Тэгэхээр зэрэг энэ бол яг энэ коронавирус дээр маш ажиглагдаж байна л да. Бид бүхэн харж байна шүү дээ. Энэ коронавирусын эсрэг ард түмэн одоо нэг дуу хоолойгоор нэгдээд ингээд нэгнийгээ дэмжиж ажиллаж болж байна гэдгийг харж байгаа. Би хүртэл байнга л эрүүл мэндийн яамыг бол шүүмжилж яадаг тийм үү. Гэтэл би энэ удаа яаж ийм гэхээр зэрэг энэ онцлогыг нь бэлдээд, онцлогыг нь эрүүл мэндийн яамдаа хандивлаад энэ эмийн компаниудтай нь одоо уулзаад Монгол улсад та нар нөөц бүрдүүлэх талаар туслаад өгөөч гэгээд ингээд нэг зорилгон дор ингээд зарим юм дээр бол ингээд нэгдээд ингээд явж болж байна. Одоо энэ дээр дэмжихээс арга байхгүй. Жишээлх юм бол эрүүл мэндийн яамыг одоо шүүмжилж яадаг цаг биш. Яагаад вэ гэхээр зэрэг энэ тахал ороод ирэхэд бол Монголын ард түмэн тэр чигээрээ хохирноо. Энэ дээр ус төрж яадаг сэдв биш юм байгаамаа. Тийм учраас энэ дээр бол дэмжих байр суурийтайгаар ажиллаж байгаа. Шүүмжлэх юмнуудын тэгтээ хэлнэ. Огт хэлэхгүй биш. Анхаараач юун дээр цаг алдаад байгаа. Яагаад онцлог дээр та нар цаг алдаад байгаа. Яагаад энэ эмчнэр дээр энэ маскыг нь хангаад өгөхгүй байгаа юм. Эдгээр чинь хамгийн эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байна шүү дээ. Яагаад энэ асуудлыг санхүүгийн шийдээд өгчихгүй байгаа юм. Тийм үү? Энэ бүх асуудал дээр бол бас ярьж байгаа. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид судалгааны лаборатори дээрээс үргэлжлүүлж байна. Тэгэхээр нэвтрүүлэгт оролцож байгаа эрүүл мэндийн шинжилгээ ухааны доктор эмч Амар санаатай бид Монгол улсын одоо эрүүл мэндийн салбарын тогтолцоо одоо өвчлөл гэдэг сэдвээр ерөнхийдөө ярилцж байгаа. Бидний дундаж насалт бол дэлхийн одоо төвшөнтэй харьцуулахад бол их доогуур байна гэж үзүүлэлтэд харагдаад байдаг тийм. Одоо Монгол хүний дундаж насалт сүүлийн тоогоор бол бага зэрэг нэмэгдээд явж байгаа. 71 рүү ойртоод ингэ явж байна. Эмэгтэйчүүдийн маань дундаж наслалт, эрэгтэйчүүдийн маань дундаж наслалт нэлээд том ялгаатай. Бараг 10-аад насны ялгаатай байдаг. За тэгээ үүний цаана болохоор зэрэг маш олон эрэгтэй хүнд нас барах эрсдэл хүчин зүйлүүд их байна л гэж харагдаж байна л да. Яагаад энэ дээр их байна вэ гэхээр зэрэг эрэгтэйчүүд маань нэгдүгээрт эрсдэлтэй алхамд дуртай. Хоёрдугаарт муу нөлөө бүхий амьдралын хэв маяг одоо явуулдаг. За үүн дотор бол архины хэрэглээ, тамхины хэрэглээ. За тэгээд хоол ундны буруу дадал энэ гих мэтчлэн шалтгаануудаас болоод эрэгтэйчүүд маань бол эмэгтэйчүүдээс илүү богино наслаад байна. Түүнээс гадна мэдээж хэрэг аль ч улсад оронд бол эмэгтэйчүүд нь бол эрэгтэйчүүдээс илүү урт насалдаг л да. Гэхдээ манай Монгол шиг дэндүү их ялгаатай байгаа нь бол цаана нь бас өөр учир шалтгаан байна гэж харагдаж байгаамаа. Өнөөдөр Монгол улсад одоо нас баралтын тэргүүлэх шалтгаан зүрх судасны өвчин, хоёрдугаар шалтгаан хор тавдар, гурав дахь шалтгаан бол энэ ах тээврийн осол, гадны шалтгаанд нас баралтуудаас болоод монголчууд хамгийн их нас барж байна. Тэгэхээр энэ гурван шалтгааныг л бууруулах юм бол одоо монгол хүний дундаж насалт одоогийн байдлаар нэг 70-аас 71 байх юм бол 75 цаашлаад бүр сайн явбал 80 руу ингээд явах юм бүрэн боломж харагдаад байгаамаа. Хорт хавдраараа бол бид нас баралтаараа бол бүр тэргүүлж байна. Тэгэхээр
энд одоо энийг хорт хавдрыг эрт онцлох, эмчлэх энэ боломж ер нь бидэнд байхгүй байгаа юм уу? Тэгээд дэлхийн бусад улс орнуудтай харьцуулахад бид нар харьцангуй туршлага судлах боломжууд байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр тал дээр яг та ямар бодолтой байдаг вэ? Хорт хавдрын нас баралтаар бид нэр дэлхийд харамсалтай нэгт орж байгаа. Ер нь монголчууд дэлхийд багтаа ямар тэргүүлээд байдаггүй шүү дээ. Гэтэл нэг хэдэн муу өвчнөр бол одоо дэлхийд маш өндөрт ороод байна. Элэгний хорт хавдраар дэлхийд бас нэгт ордог. Ходоодны хорт хавдраар дэлхийд нас баралтаараа шүү. Дэлхийд нэгт ордог. Тэгээ үүний цаана шалтгаан юу вэ гэхээр зэрэг мэдээж зэрэг нөхцөлдүүлж байгаа хүчин зүйлүүд байгаад байна. Жишээлх юм бол ходоодны хорт хавдрын бол бид нар хеликобактерийн халдвар маш өндөр улс орондоо орж байна. Дээр нь давсны хэрэглээ өндөр байна. Дээр нь тамхины хэрэглээ бас өндөр байна. Инхээр зэрэг энэ ходоодны хорт хавдрыг нөхцөлдүүлэгч гол 3 хүчин зүйл бол гуруулаа маш өндөр хэрэглээтэй байгаад байна л да. Инхээр зэрэг бид бүхэн энэ шалтгааныг л арилгачих юм бол заавал одоо ходоодны хорт хавдрын нас баралтаар дэлхийд нэгт ороодоо шаардлагагүй. Жишээлх юм бол хеликобактерийг устгуулж болно. Давсны хэрэглээг бууруулж болно. Тамхины хэрэглээг зогсоочж болно. Ингээд энэ 3 том шалтгааныг арилгахад бол цаана нь багахан хүчин зүйлүүд бол үлдэнэ. Яг үүнтэй адилхан бусад өвчин дээр яг л ижилхэн зүйлийг ярьж болно л да. Элэгний хорт хавдар дээр бол жишээлбэл элэгний Б вирус, элэгний С вирус, тэгээд архины хэрэглээ гэдэг энэ 3 хүчин зүйл байгаа. Энэ 3 хүчин зүйлээс архины хэрэглээг нь зогсоочж болно. С вирусыг одоо Монголын ард түмэн устгадаг болчлоо шүү дээ. Ингээд монголчууд С вируснээсээ ингээд салаад байгаа. Бүрэн устгачж байна. Б вирусээс бол бүрэн сална гэдэг бол амаргүй. Гэхдээ Б вирусыг дарангуулдаг эмчилгээнүүд байж гэн. Одоо элэгний хорт хавдрыг хяндаг, эрт дээр нь илрүүлдэг ийм арга аргачлалууд маш олон байж байна. Тэгэхээр би санаж байна л да, элэгний С вирусээр монгол хүн нас бардаг байсан цаг үе саяхан шүү дээ, тий, саяхан. Одоо бол байхгүй болсон. Тэгэхээр энэ бол бас таны одоо ажил мэргэжилтэд үнэнч байсны бас гавьяа гэж шууд хэлчих болох байх гэж би бодож байна. Монголчууд бол энийг тань дээр тий Тэн дээр эргэлзэх зүйл байхгүй. Мэдээж яг эрүүл мэндийн яам гэдэг бол маш олон багаараа ажилдаг, ингээд явдаг. Гэхдээ тэр дотор бол санаачлагч хэрэгтэй юм билээ. Нэг хүн санаачлаад тэрийг нэг тодорхой хэмжээний цаасан дээр буулгаад, өргөн бариад, тэгээд араас нь ингээд би эрүүл мэндийн яам дээр 2 жил ажилласан тийм үү? Энэ хугацаанд нэг цөөхөн хідэн ажил эхлүүлсний нэг нь бол яалтчгүй энэ элэг бүтэн гэдэг одоо нэрлээд байгаа энэ хөтөлбөр байгаа юм. За нөгөө нэг асуудал нь бол энэ транс тосны эсрэг хоол тэжээлийн үндэсний хөтөлбөр гэдэг юм дээр бол ажиллаж ирсэн. Энэ дээр бол транс тосыг бууруулахын төлөө зүйл заалтуудыг оруулж энэ транс тос гэдэг юм чинь аюултай юм байна шүү. Монголын ард түмний эрүүл мэндийг хорлоод байгаа юм байна шүү. Монголчуудыг хамгийн их цааш нь харуулад байгаа зүрх судасны өвчний гол шалтгаан юм байна шүү гэдгийг олж харсны үндсэн дээр тэр хөтөлбөр дотор үг үсгийг оруулж үүний үндсэн дээр тэр хөтөлбөр батагдаад явж байгаа боловч мөн л адилхан. Нөгөө нэг хөтөлбөр маань цаасан дээр үлдээд тэрийг хэрэгжүүлэх ёстой нөгөө нэг албан хаагч нар, нөгөө нэг хүмүүсүүд маань налгар цалгартаж ажилласны үр дүнгээр өнөөдөр Монгол улс тэр чигээрээ транс тосыг хэрэглээд явж байна. За үүнийг яагаад хэрэгжүүлэхгүй байна вэ гэхээр зэрэг урдаас нь энийг чинь хэрэгжүүлэхээр зэрэг хууль байхгүй байна гэж ярьдаг. Ийм л ажил болчиход байгаа юм да. Тэгэхээр транс тос гэхээр яг ямар тос байх вэ? Одоо бидний өдөр тутам хэрэгжилж байгаа. За транс тос гэдэг нь байгалийн одоо цэвэр тос арай биш юм л да. Ургамлын тосыг ус төрөгчийн молекултай хольж хутгаад ус төрөгчүүлсний үндсэн дээр гаргаж авдаг тийм нэг маасалтай харахад маасалтай их төстэй боловч маасал биш л дээ. Тийм одоо юу байгаа? Тос байгаа. За хамгийн гол одоо төлөөлөгч нь бол одоо жишээл маргарин гэж сонсч байсан баг тийм үү? Маргарин бол транс тосны хамгийн том төлөөлөгч. Тэгэхээр энэ маргариныг ашиглаж байгаа хүнсний үйлдвэрүүд, маргариныг ашиглаж байгаа өрх айл, маргариныг ашиглаж байгаа энэ одоо нийтийн хоолны газрууд энэ бүхэн бол Монголын ард түмний эрүүл мэндийг хохироож байгаа юм а гэдгээ нэгдүгээр ухамсарлаад авах хэрэгтэй. Үүнийг нь төр засаг мэдээд байгаа юм бол одоо хууль олигтойхон шиг хатуухан шиг хууль ингээд гаргаад ингээд явах хэрэгтэй. Монголчууд бас хатуу төр засаг нь хатуу ажиллахад бол бас хүлээж авдаг юм ард түмэн штэ. Гэтэл төр засаг нь огт энэ дээр санаачлаг гаргахгүй, огт ажиллахгүй байхад ард иргэд бол энэ дээр бол нэгдэж дуу хоолойгоо гаргаад тийм үү? Та нар бид бүхнийг ингээд эрүүл аюулгүй нөхцөлд амьдрах энэ боломжийг минь хангаж чадахгүй байна штэ гэдгийг ард иргэд нь хэлээд
За тэгээ иргэний нийгмийн байгууллагууд нь босоод тийм үү. За мань мэтийн мэрэгжлийн улсууд нь дуу хоолойгоо хангалттай хүргээд ингээд энэ транстосыг дарж авах юм бол монголчууд хотлоор эрүүл мэнд эрүүл явах ийм боломж байна гэдгийг л дахин хэлээд байгаа нь ийм л учиртай юм байгаа юм л да. Тэгэхээр энэ хуулийнхаа төслийн хүрээнд бас нэлээд олон хүнсний үйлдвэрүүдтэй бас уулзаж энэ асуудлаар бас ярилцчихсэн гэсэн. Тэгэхээр манай үйлдвэрлэгч нар эн чинь тэгэл нэг талаасаа бас бизнес тэгэхээр хаалт болж бас магадгүй л байна л да энэ хууль өөрөө. Тэгэхээр бизнес эрхлэгчид яаж хүлээж авч байна? За бизнес эрхлэгчид бас хэцүү хүлээж авч байгаа хүнд байгаа ах. Маш олон бизнес эрхлэгчдийг цуглуулад хуулийн хилцүүлгэн дээр дуудсан. Тэр хилцүүлгийн үеэр зарим одоо хүнсний одоо хэрэглэгчид маань бол гол асуудал тавьж байгаа нь бол юугаар орлуулах юм бэ гэдэг асуудал тавьж байгаа. Тэгэхээр орлуулга технологиуд бол дэлхийд бол гарчсан байгаа. Яг гэвэл энэ транс тосыг чинь бол дэлхийн өндөр хөгжилтэй орнууд ингээ хязгаарлаад зогсоогоод эхэлчихсэн. Тэгэхээр зэрэг энэ дээр нөгөө үнийн асуудал гарч ирдэг. Нөгөө хүнсний үйлдвэрлэгчид маань үнэ нэмэх шаардлага гарч ирж магадгүй. Нэг удаа хэрэглээд хаяхгүй бол жишээлх юм бол цэвэр цэцгийн тос бол нэг юм уу хоёр удаа хэрэглээл хаяхгүй бол дороо муудаад хэрэглэхийн аргагүй болцдог. Энэ байдлаараа бол энэ транс тосыг орлуулахад бас хүндрэлүүд учирж байгаа гэдгийг бол би хүлээн зөвшөөрж байна. Гэхдээ ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө энэ хүнс үйлдвэрлэгч нар энэ олон нийтийн хоолны газрынхан бүгдөө нэг сэтгэлээр нэгдээд тийм үү. Энэ бүх асуудал дээр бол бас ярьж байгаа. Хэрвээ хуульчлах юм бол одоо болно л гэж л одоо хэлээд байгаа учраас би нэг хуулийн төсөл боловсруулчаад ажиллаад байгаа юм. Тэгээд тэрийг бол Пүрэвдорж гишүүн маш сайхан дэмжсэн. Тэгээд Пүрэвдорж гишүүнд бол өргөн барина. Тэгээд Пүрэвдорж гишүүн маань цааш нь одоо их хурлд өргөн бариад энэ бол хуулийн төсөл маань хууль болоод хэрэгжих байхаа гэж найдаж байна. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлэгт анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэгт оролцогч Эмч Амар санаатайгаа бид энэ сонгоо ярхан дүүргийн эрүүл мэндийн нэгдсэн төвийн шинэ баригдаж байгаа барилгын үйл явцтай танилцахаар явж байна. Тэгэхээр таны хувьд бол ачсан намын сонгоо ярхан дүүргийн үндэсний бодлогоор нэг гишүүн гэж явдаг тийм. Тийм тэгж явж байгаа. Тэгэхээр би одоогоос 2 сарын өмнө сонгоо ярхан дүүргийг засаг даргыг огцрох саналыг бас та бүхэн хэвлэлийн байгууллагыг зарлж мэдээлжсэн. Тэр үеэр бол бас сонгоо ярхан дүүргийн эрүүл мэндийн асуудал маш хүнд байна гэдэг маш олон жишээ баримттай та тайлбарлаж ирсэн л та. Монгол улсын хэмжээнд сонгоо ярхан дүүрэг сүрьегийнхаа одоо шин тохиолдлоор хамгийн өндөр одоо жилд 560 шин тохиолдолд сүрьегийн шин тохиолдол зөвхөн сонгоо ярхан дүүргэд бол илэрч байгаа. Дээр нь одоо бэлгийн замын халдварт өвчний тархалт өндөр байна. Дээр нь амьсгалын замын өвчний тархалт асар өндөр байна. Тэгээд дээр нь энэ эмнэлгийн тусламж үйлчилгээ ер нь сонгоо ярхан дүүргийн иргэдэд ерөөсө хурж үйлчилж чадахгүй байна. Энэ одоо дүүрэгт амьдарч байгаа иргэд одоо үндсэн хуулиар олгогдсон эрүүл аюулгүй орчинд амьдрах гэсэн эрхээ бол эдэлж чадахгүй байгаа хүмүүс маш их байна. Гэтэл одоо ингээд дөнгөж зэрэгэлдээ энэ Баянгол дүүргийн гэтэл одоо нийт 14 эмнэлэгтэй одоо ойрын сүүлийн 4-5 жилийн дотор хэд хэдэн эмнэлэг ингээд барьчихсан. Тэгэхээр тусламж үйлчлэгээний чанар хүртээмж бол эрс сайжирсан байна л да. Гэтэл ийм том дүүрэг одоо нэг үнэндээ бол олигтой эмнэлэг бол үнэхээр цөөхөн байна штэ энэ дүүрэгт чинь. Түүнээс болоод иргэд маань одоо өвдсөн үедээ тусламж үйлчлэгээ авч чадахгүй байна. Зарим тохиолдолд өрсөн сэргийлэх үйлчлэгээ авч чадахгүй байна. Хяналтын үйлчлэгээ авч чадахгүй байна. За ингэснээр нас баралтаараа ч гэсэн Монгол улстай одоо тэргүүлэх ийм нас баралттай ийм дүүрэг болчиход байна л да. Тэгэхээр зүгээр та бол яаж харж байна одоо Баянгол дүүргийг удирдах байгаа удирдлага 1-р 2-р улсын хурлын гишүүд те сонгогдсон гишүүд нь ажиллаа хийж чадахгүй байна гэж харж байна. Энэ бүхэлдээ энэ нөгөө салбарын тогтолцоогоор дүүргийнхаа энэ эрүүл мэндийн төвүүдийг одоо шинжлэх бодлого өөрчлөлт оруулах байшин барилгын те одоо барих энэ асуудал ингэж хандах ёстой болоо та яаж харж байгаа вэ? Үндсэндээ би бол энэ төрийн албан хаагчид сонгогдсон болон сонгогдоогүй төрийн албан хаагч нар ажилдаа хариуцлагагүй сэтгэлгүй хандж байна гэж хараад байгаа юм. Мөн Азийн хөгжлийн банкнаас банкны зүгээр шинэ эмнэлэг барихаар одоо төлөвлөд
Бүр намайг эрүүл мэндийн яамны дэд сайд байхад 2012 онд л яригдчихсэн. Одоо хүртэл одоо өнөөдөр 2020 он гарах гэж байна. Одоо хүртэл энэ эмнэлэг ашиглалтанд ороогүй. Энэ ажлыг яагаад явуулах сэтгэл энэ улс төрчдөд нь байдаггүй юм. Яагаад энэ ард түмнийг төлөөлж байгаа тэр улс төрчид энэ эмнэлгийг хурдан шуурхай одоо ашиглалтанд оруулъя гэж хичээдгүй юм. Яагаад сэтгэл гаргадгүй юм. Яагаад ийм сэтгэлгүй улс төрчдтэй байдгийг гэдгийг бас асууж асуумаар байна. Төлөвлөж байсан эмнэлэг бол одоо бараг бүтэн 10 жил удахгүй 10 жил болох гэж байна. 10 жил одоо баригдахгүй явсаар өнөө хүртэл хүрчихсэн. Одоо би бас та нарыг тийш нь бас үзүүлж харуулъя гэж бодоод явж байна л да. Одоо хүртэл баригдад дуусаагүй ашиглалтанд ороогүй баригдсан боловч ашиглалтанд ордгүй ямар шалтгаанаар ингээд ашиглалтанд ордгүй энэ мэдээж зэрэг энэ хариуцлага хүлээх ёстой албан хаагчид нь мэдээж зэрэг хурд муутай ажиллаж байгаагийн илэрэл баг л та. Сонгой архын дүүрэг бол энэ хотынхоо төвөөс наашаа энэ сонгой архын дүүрэг ирэхэд 16 км л байгаа байхгүй юу. Тэгээ энэ километрийн наан цаана хөгжлийн хоцрогдол хөгжил илүү хурдан яваад байгаа салбар нь илүү эрүүл мэндийн салбартаа илүү анхаарсных нь ач холбогдол юм уу гэж хараад байна л да. Тэгэхээр энэ одоо сонгогдсон гишүүдтэй холбож ойлгож бас болох уу? Энэ сонгогдсон гишүүдтэй холбохоос өөр арга байхгүй. Яагаад гэвэл зэрэг энэ дүүргийн одоо иргэдийн амьдралыг л сайжруулна гэж явж байгаа улсын хурлын гишүүд шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ амьдралын чанарт хамгийн их нөлөөлдөг юм бол эрүүл мэндийн чанар байдаг. Тэгэхээр энэ чанарыг нь одоо хангалттай хүргэж чадахгүй байна гэдэг бол одоо улсын хурлын гишүүд болон дүүргийн иргэдийн хурлын гишүүд нийслэлийн иргэдийн хурлын одоо эндээс чинь бас нийслэлийн иргэдийн хурлын гишүүд тийм шүү дээ нэрээ төлөөлж байгаа тийм. Энэ бүх хүмүүс бүгдөө шатандаа хариуцлагагүй тааруу муу ажиллаж байна л гэсэн үг. Тэгэхээр сонгой архын дүүрэг бас агаарын бохирдол, хөрсний бохирдол түрүүн таны хэлсэнчлэн тийм энэ бас эрсдэлтэй нөхцөл маш олон хүн амьдарч байна л да. Энэ зөвлөгийн иргэд маш ихээр амьдарч байгаа тийм ээ. Бүрхийн орлого багтай ийм дүүргүүдэд бол илүү их хүчтэй мэдрэгдэж байгаа. Тэгээд энэ уушигны хор тавдар нэмэгдсэн нь бол ерөөсө ганц 2 жилийн асуудал биш юм аа. Сүүлийн 10 20 жил эдгээр одоо нийслэл хот бараг л тэр чигээр шүү дээ. Энэ агаарын бохирдлыг хэрхэн бууруулах уу? Дээр нь энэ тамхины хэрэглээг хэрхэн бууруулах уу? Энэ асуудлуудыг цогцоор шийдэхээс нааш энэ одоо уушигны хор тавдар бол одоо нэмэгднүүлэхээс биш буурахгүй. Энэ жилийн үед бол агаарын бохирдлыг өстой бууруулсан үнэхээр үр дүн гарлаа л гэж байна. Гэтэл энэ үр дүнгийн цаана маш олон монгол хүний эрдэнэт ам эрсдлээ штэ. Тэгэхээр оны өмнөх нь та бас маш олон айлуудаар очиж энэ юунаас болоод байна? Яг энэ шахмал сайжруулсан төснөөс байна уу? Эсвэл 100-андаа байна уу гэдэг юм дээр маш их олон айлаар судалгаа шинжилгээ хийсэн гэж бас дахин орчин мэдээлэгдэжсэн. Та энэ талаар бас манай үзэгчид тодруулаач. Тэгээ энэ дээр их нэлээд өргөн цар хүрээний судалгаа хийсэн л дээ. Чингэлтэй дүүрэг, Баянзүрх дүүрэг, Сонгой хайрхан дүүрэг гэдэг нэг 1000 гаруй өрх, 3000 гаруй хувь хүн дээр судалгаа хийсэн. Судалгааны маань гол зорилго бол энэ дээр үнэхээр одоо эрүүл мэндийн эрсдэл байна уугүй юу гэдгийг нь үзсэн л дээ. Тэгээд гарч байгаа шинж тэмдгүүдийг нь бас ингээд үзэхэд бол хамгийн их гардаг шинж тэмдэг бол толгой өвдөх шинж тэмдэг байсан. Дараа нь бол дотор муухай оргиж одоо бөөлжих гэсэн ийм шинж тэмдгүүд бол удаалж исэн. Тэгээ эндээс ингээ хараад үзэхэд бол ер нь бол угаартж байгаагийн гол шинж тэмдэг бол толгой өвдөхөөр илэрж байгаа юм байна гэж үзсэн. Толгой өвдөж байгаа шинж тэмдэг илэрсэн хүн одоо угаарын ямар нэгэн шинж тэмдэг илэрсэн хүн бол нийт судалгаанд оролцогчдын нэг 8-9% нь илэрчээсэн. Тэгээд үнэхээр одоо угаартсан хүн бол нийтдээ нэг 3-4% нь эзэлж ирсэн. Угаартсан хүн 3-4% эзэлж ирсэн. Тэгэхээр зэрэг энэ 3-4% гэхээр зэрэг их бага тоо юм шиг санагдаж магадгүй л дээ. Жишээлбэл энэ чинь 100 хүн дээр бол 3-4 хүн тийм үү? 1000 хүн дээр энэ чинь 30-40 тийм үү? За ингээд манай сонгой хайрхан дүүрэг шиг ийм 300-аад мянган хүн амтай ийм дүүрэг дээр бол энэ чинь 12 мянган хүний эрүүл мэндийн асуудал яригдаж байгаа байхгүй юу? 12 мянган хүн одоо угаартах эрсдэлтэй гэсэн. За яг мэдээж хэрэг эн чинь сонгой хайрхан дүүрэг чинь 100% гэр хороол биш юм а гэж бодоход тийм ээ. За тэрийг нь тэр хүн амын ингээ хаслаа гэж бодоход маш олон мянган хүний эрүүл мэндийн эрсдлийн асуудал болоо явж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ их олон хүний эрүүл мэндийн эрсдлийн асуудлыг зүгээр нэг ямар нэгэн зуухны хэрэглээр үуч юм уу ингэж одоо чихэх байдлаар хандаж болохгүй. Тэгээд миний судалгаан дээр бол энэ зуухыг нь бас оруулсан. Ямар зуухтай айлд
угаартах одоо шинж тэмдэг илүү илэрж байна. Тэ 100-наас үнэхээр шалтгаалаад байгаа мүү гүй юм уу гэдгийг ингээд судлаад үзсэн. Гэтэл 100-наас бол тийм их том шалтгаал ихийнх нь шалтгааллахгүй байгаа юм. Энэ угаартах гэдэг юм чинь бол нөгөө төслийн 100-тай айлтж адилхан байна, ханан пишинтэй айлтж адилхан байна. Тэгэхээр зэрэг 100-наас шалтгааллахгүй энэ төлснээс маш их шалтгаалж байгаа юм уу гэж хараад байна л да. Тэгээд бас энэ чинь зөвхөн эрүүл мэндээс гадна тэр үнэрийн асуудал байгаад байгаа. Нэг сонин ихүүн үнэр ингээд сонин өмхий юм шиг тийм ихүүн үнэр гараад байна гэж байгаа юм. Ингээд үзэхээр чинь бас амьдралын чанарын асуудал маш их алдагдаж байгаа. Тэгэхээр зэрэг бид юмыг мэдээж зэрэг сайн аль болохоор сайн талаас нь харалгүй явах. Гэхдээ давхар эрсдлээ бодож байгаа хэвээр хүний амь насыг бодож байгаа хэвээр ялангуяа эмч хүний хувьд миний хувьд бол хүний эрүүл мэнд дээр энэ үнэхээр эрсдэл байгаа мó гүй юу гэдэг талаас нь судлаад үзэхэд бол иймэрхүү үр дүн гарч байгаа юм л та. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид сонгоо хархан дүүргийн нэгдсэн эмнэлэг баригдаж байгаа талбай дээрээс үргэлжлүүлж байна. Тэгэхээр нэгдсэн эмнэлгийн барилга бол нэлээд явсан харагдаж байна. Гэхдээ энэ самбараас харахад бол 17 оны 3 дугаар сард эхлээд 19 оны 3 дугаар сард ашиглалтанд орно гэсэн мэдээлэл байна л та. Тэгэхээр энэ одоо эмнэлгийн талаарх танд ер нь ямар мэдээлэл байна вэ? Энэ дүүргийн эмнэлэг бол 2010-11 онд анх батлагдаж төсвөн тавигдчихсэн ийм эмнэлэг. Харамсалтай нь одоо хүртэл ингээд ашиглалтанд ороогүй. Одоо бараг л 10-аад жилийн нүүр үзэж штэ. Гэтэл санхүүгийн ингээд шийдчихсэн ийм сайхан эмнэлгийг маш богино хугацаанд одоо бариад ашиглалтанд оруулчихсан байсан бол энэ сонгоо хархан дүүргийн олон зуун мянган хүний эрүүл мэндийн асуудлыг ингээд шийдээд явах ийм боломж байсан. Харамсалтай нь энэ төр засгийн ажил маш удаан явдаг. Одоо шат бүр дээрээ ингэж асуудлыг хойрог ханддагтай холбоо ханддгийн гол жишээ гэхэд л одоо энэ байж байна л да. Энэ эмнэлэг. Тэгэд саяхан хүртэл энэ оны эцэг гэхэд ашиглалтанд оруулчихна, оны 1 сарын 1 гэхэд ашиглалтанд оруулчихна гэсэн бас л хэвээрээ ингээд байж байгаа. Одоо дахиад одоо юу болох юм байгаа юм тийм ээ? Эрүүл мэндийн асуудалд ямар их хойрог, ямар их одоо тийм хинэггүй ханддгийн илэрлэлтэй төр засгийн ер нь бол тэгээ эн чинь бол тухайн дүүргийн бас улс төрчдийн итгэх санаачлал зүтгэл сэтгэл гэдэг их олон юмнаас шалтгаалдаг л да. Иймэрхүү байдалтай явж байна. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгээ бид Ардсан намын төв байран дээрээс үргэлжлүүлж байна. Нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогч маань Ардсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн хуралдаанд ирж байгаа. Тэгэхээр хилцүүлэг зохион байгуулахаар төлөвлөж байгаа тийм. Тэгэхээр би энэ хилцүүлэг рүү орохоос өмнө бас нэг асуулт асуумаар санагдаад байна. Түрүүнээс хойш бодогдоо явдсан. Эмчээр та ер нь хичнээн жил ажилласан бай. Яагаад энэ улс төрлөө орох гэсэн юм бэ? 1996 онд анагаах ухааны сургууль төгссөн. Түүнээс хойш одоо нийтдээ одоо 24 жил тий. 24 жил эмч судлаачаар ажилласан байна. За энэ хугацаанд бол 10 жилиг нь бол гадаадд өнгөрөөсөн байдаг. Тэр дотроо бол Америкийн нэгдсэн улс, Япон улсад нийлээд 10 жил анагаах ухааны судалгаа шинжилгээ хийсэн. Мөн клиникийн судалгаанууд хийсэн, эмнэлэг зүйн судалгаанууд хийсэн. Тэгээд эндээс ингээд хараад үзэхэд би түрүүн ярьсныхаа дунд хэлжсэн тийм ээ. Төрийн ажил гэдэг бол хичнээн жижиг ч гэсэн том байдаг юм аа. Айлын ажил бол хичнээн том ч гэсэн жижиг байдаг юм аа гэж тийм нэг гэр бүлийн ажил гэдэг бол. Тэгэхээр эндээс хэлэхэд би Монгол улстай ирээд эмчээр одоо ч ажиллаад явж байгаа шүү дээ. Тэгэхээр улс төрлөө орохоос өмнө ч би эмч байсан. Улс төрд байхдаа ч би эмчээ хийж л байсан. Одоо улс төрөөс гараад тэтгэврт гарсан ч гэсэн адилхан эмчээ хийгээл явах болно. Тэгэхээр зэрэг эмч гэдэг юм бол одоо бол зогсолтгүй явах юм байна. За тэгээ яагаад хажуугаар нь заавал улс төрийг сонирхоод байгаа юм бэ гэдэг асуудал байгаа юм. За энэ дээр хариулт өгөхийн тулд би зүгээр жижигхэн тооцоо хийж үзсэн. Би нэг өдөртөө жилдээ нэг 1000 хүн үздэг юм байлээ. Тэгэхээр зэрэг би нэг 40 жилийн дараа нэг 40 мянган хүнийг үдсэн байх юм байна тийм үү? Тэгэхээр зэрэг 40 жилийн гэдэг бол одоо миний насны хүний хувьд бол одоо гол одоо ажиллаа дуусах одоо нас байх гэж бодож байна. Тэгэхээр 40 мянган хүн үзэх тийм үү? Төрд ажиллаад би нэг 2 жил дэд сайд хийсэн баг тийм үү? 2 жил дэд сайд хийхэд энэ элэгний томоохон хөтөлбөрүүдийг тийм ээ эхлэлийн тавьж өглөө. За энэ ингээд маш томоохон нийгмийн эрүүл мэндийн асуудлуудыг ингээд
шийдвэрлэх арга замуудыг ингээд илэрхийлээ явж байгаа. Энэ бүхэн маань ингээд амжилттай болох юм бол 40 жил шаардлагагүй 2 жилийн дотор 40 гаруй мянган хүнийг бол эмчилж болж байна да. Тэгэхээр зэрэг энэ Монгол улсын одоо нийт ард түмний эрх ашиг, нийт ард түмний эрүүл мэндийг богино хугацаанд засаж залруулъя. Том үр дагавар одоо гаргая гэж бодох юм бол том үр дүн авчрыг гэж бодох юм бол энэ улс төр зайлшгүй хэрэг болоод байгаа юм л та. Тэгээ яг залуу байсан тэр үед ардсан нам руу орох уу одоо Монгол ардын нам руу орох уу гэд янз бүрийн урилгууд надад ирдэг байсан. Гэхдээ би маш их эргцүүлэн бодсны эцэст ер нь би юуны ачаар одоо энэ боловсролыг эзэмссэн энэ болгоны бодоод үзэхэд бол ардсан намд би бол их өртөө хүн юм л да. Ягаад гэвэл ардсан намын ачаар энэ өндөр хөгжилтэй орнуудад 10-аад жил сурж өөрийгөө хөгжүүллээ. За одоо тэгээд энэ сурсан юмаа буцаагаад их орондоо одоо зориулах ийм цаг үе бол ирсэн гэж үзэж байгаа. Насны хувьд ч гэсэн ирсэн. За одоо тэгээд цаг хугацааны хувьд ч гэсэн яг л ийм тохиромжтой цаг ирж байна гэж харсан учраас энэ улс төрд орж энэ төр засагийнхаа ажлыг нийгмийн нийт ард түмний эрүүл мэндийн асуудлыг зэгцлэхэд хувь нэмрээ оруулъя гэж бодсон юм аа. Та ер нь Японд магистр докторхоо зэргийг хамгаалсан гэж байсан тийм. Тэгэхээр ер нь Япон улсын эрүүл мэндийн тогтолцооны маш хэрэгжүүлж болохоор ганц санаа шийдлийг хэлээч. Энэ Япон улсад миний хамгийн их шүтдэг юм бол энэ Япон улсын эрүүл мэндийн даатгалын тогтолцоо байдаг. Даатгалын тогтолцоо нь бол 70-30 гэдэг зарчмаар явдаг. Улс бол альва эрүүл мэндийн зардлын 70% даадаг. Хувь хүн бол өөрөө 30% даадаг. Тэгэхээр энэний одоо давуу тал нь юу юм бэ гэхээр мэдээж хэрэг хувь хүнд ирж байгаа одоо санхүүгийн одоо дарамт бол мэдээж хэрэг бага байгаа тийм үү. А гэтэл нэг юм дээр эндээс харагдаад байгаа нь юу вэ гэхээр зэрэг хувь хүн ихч бай багч бай заавал тодорхой хэмжээний мөнгийг бол эрүүл мэндэд зарцуулж байгаа. Тэгэхээр зэрэг хувь хүн ч мөнгө гаргаж байна, улс ч мөнгө гаргаж байна тийм үү. Тэгэхээр зэрэг хоорондоо хяналттай байна. Мөнгөний зарцуулалт. Хоёрдугаарт хариуцлагажж байна. Хариуцлагаж байна тийм ээ. Өөрөөс нь ямар ч мөнгө гарахгүй бүгдийг нь ингээд улс ингээд 100% ингээд даагаал яваад байх юм бол нөгөө эрүүл мэндийн тусламж үйлчилгээний илүүдэл гэдэг юм болно. Шаардлагагүй үед эмнэлэгт очиж хэвтэн тийм үү. Өөрөөс нь нэг төвөрөгч болтгоо гарч явах юм бол тэр шаардлагагүй юмыг бол хийхэ болчихж байгаа юм л да. Тэгэхээр зэрэг энэ санхүүжилтийн тогтолцоо, даатгалын тогтолцоо бол Япон улс бол гайхамшигтай байна гэж бол би боддог. За бүгдээрээ хуралдаан руу орох уу те? За тэгье. За. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлэг Ардчилсан намын төв байран дээрээс өргөлжилж байна. Тэгээ манай нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогч маань Ардчилсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн даргын албыг ус давхар хашдаг. Тэгэхээр Ардчилсан нам мөрийн хөтөлбөрөөр боловсруулж ирэг дээрээ хэлцүүлж байгаа яг энэ цаг үедээ манай нэвтрүүлгийн сурвалжлага давхцаж байгаа. Тэгэхээр яг одоо Ардчилсан намын эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн хуралдаан болж байна. Энэ хурлаар эрүүл мэндийн даатгалын тогтолцоо шинжилгээний асуудлаар бас хэлцүүлэг өрнөж байгаа. Ингээ бидний сурвалжлага нь анхаарлаа хандуулна. За юуны өмнө бол даатгалын одоо санхүүжилтийн асуудал байгаа. Даатгалын санхүүжилт ер нь бол 2012-оос 2016 оны улсын хурлын одоо үед хуулинд нэлээд өөрчлөлт ороод одондоо гişүү маш их ажилласан байгаа тэр. Тэгээ түүний үндсэн дээр шимтгэл гэдэг мөнгнүүд нэлээд өөрчлөгдөд одоо бол тухайн үед нэлээд даатгалын үлдэгдэл мөнгө тааруу байсан бол одоо Монгол улсын эрүүл мэндийн даатгал багагүй хэмжээний их мөнгө бол хоригдлогддог болсон. Тэгэхээр энэ хоригдлогдод байгаа мөнгөө бид бүхэн маш үр ашигтай зөв зарцуулах юм бол бас бид бүхний эрүүл мэндэд хувь нэмэр оруулах хэмжээний маш их санхүүжилтүүд энэ байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энийг яг боловсронгуй үр ашигтай болгох уу? Хоёрдугаар улсын төсвөөс орж ирж байгаа мөнгийг хэрхэн үр ашигтай зарцуулах уу? Тэгээд яаж ард иргэдийн өөрсдийнх нь карманаас гарч байгаа энэ санхүүжилтийг аль болохоор бага хэмжээнд байлгах вэ гэдэг ийм асуудлууд дээр бол төвлөрөх байх. Тэгээд та бүхний саналыг бас сонсъё. Өнөөдөр бас энэ даатгалын санхүүжилтийн асуудлаар одноо дарга маань
бас санал хэлж байна. Тэгээ таны саналыг ихлэ сонсъё гэж бодож байна. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын одоо хоёр дахь дараагийн шатны шинжилгээг одоо бид хийх ёстой. За энэ дээр бол өмнө нь бол заавал даатгалын систем бол манайд бас нэлээд хөгжөөд нутагшаад байгаа хүмүүс бол одоо бүгд л даатгал төлөх ёстой гэдэг ийм ойлголттой. Гэхдээ энэ дээр нэг дутагдал байгаа, сул тал байгаа. Энэ юу вэ гэхээр нөө эв санааны зарчим гэдэг дээр тулгуурладаг учраас хэн хэдэн төгрөг төлснөөс үл хамааран бүгдээрээ ижил хэмжээгээр аавна гэдэг ийм байгаа. Энэ бол ерөөхдөө жоо хүмүүнлэг тэ даатгалаа төлж чадахгүй хэсэг рүү чиглэсэн байна. Одоо бидний гол зорилго бол өөрийнхөө амь насыг бүрэн даатгарчих тийм даатгалын системийг бий болгох хэрэгтэй. Энэ бол мэдээж сайн дурын нэмэлт даатгал. За хамгийн одоо гол садаа олдог зүйл нь юу вэ гэхээр сайн дурын даатгалын хураамжид нийгмийн даатгалын шимтгэл ногдуулж байгаа. Тэгэхээр энэ шимтгэлийг одоо ногдохоор тооцохгүй байх хэрэгтэй. Хоёрдугаарт иргэд өөрсдөө төрийн нуруунд дээр одоо ачааг бага өрүүлэхийн тулд өөрсдөө нэмэлт сайн дурын даатгал даатгуулж байгаа тохиолдолд тэр заавал даатгал төлдөг хэсгээс тодорхой хөнгөлөлт үзүүлэх ёстой. За ажилчдаа бас энэ сайн дурын нэмэлт даатгал даатгуулдаг байгууллагууд байдаг. Тэр байгууллагуудыг одоо татварын орлогоос нь хөнгөлөх, чөлөөлөх ийм одоо хөшөөргүүдийг бол оруулах ёстой. Эцсийн дүндээ бол хувь хүний яг амьд явах баталгаа олсон тэр нэмэлт даатгалыг нэвтрүүлэхдээ олон улсын сүлжээнд орох замаар одоо иргэдийг эрсдэлгүй болгохын тулд давхар даатгалыг нэвтрүүлэх одоо энд эрх зүйн нэлээд орч ирэхтэй. Одоогийн хувьд бол ганцхан заалт байна. Тэгээ наач их зөв асууж байна л да. Одоо ингээд жишээлбэл манай Монгол улс чинь хаяа нэг хэвлэл мэдээлэлээр нэг ядарсан хүүхэд ч юм уу нэг хүний чинь гадаад руу одоо эмчлүүлэхээр нэг бөөн улс даяараа хандив цуглуулаад ингээд явдаг. А хэрвээ бид бүхэн энэ олон улсын даатгалын сүлжээнд орчих юм бол тэр гадаад эмчлүүлж байгаа хүн чинь олон улсынхаа даатгалын сүлжээгээр 100% санхүүжигдээд явчих ийм боломж харагдаж байна гэж зөв. Зөв. Өөрөөр хэлбэл нөгөө хүн төвтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр улсын эмнэлэг дээр очихоор яаж жонхордог вэ гэхээр тэр даатгалаас орж ирж байгаа мөнгөний улсын төсвөөс орж ирж байгаа санхүүжилтөд хольж худалдаж байгаа хүний нөөцийн зардал болгоод бөөнөр нь эмчнэрийнхээ цалин болгоод өгчдөг. Түүнээс биш тэр бол дорж дондгийг эмчилсэн одоо даатгалаас гарч байгаа мөнгө гэж юусоо хинч ойлгохын аргагүй ийм байдал үүсчихдээ юм байлээ. Өнөөдрийн байгаад тогтолцоо нь өөрөө хянах боломжгүй. Даатгуулагч өөрөө хянах боломжгүй байгаа учраас тусламж үйлчилгээний чанарын хяналтыг өнөөдөр бид нэр хийх боломжгүй юм байна. Тэгэхээр бид бол энийг зайлшгүй өөрчлөх ёстой. Ингэснээрээ даатгалын тогтолцоо маань улам ихчих ёстой юм байна. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлэгт анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. Бид та бүхэндээ сая эрүүл мэндийн даатгалын тогтолцооны талаар, шинжилгээний талаар бас эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн хуралдааны талаарх сурвалжлагыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Тэгэхээр одоо бол би зочинтойгоо эрүүл мэндийн салбарын хөгжлийн асуудлыг хөндөж ярмаар санагдаж байна. Тэгэхээр танаа нам өөрийнхөө хөтөлбөрийг боловсруулад одоо иргэдэрээ хилцүүлж штэ. Тэгэхээр энэ эрүүл мэндийн салбарын шинжилэлд иргэд хэр одоо энэ намын мөрийн хөтөлбөрт ер нь хэр идэвхтэй саналаа тусгуулж байна. Маш олон иргэдээс саналууд ирж байгаа. Тэгээ бид бүхэн болж л өгвөл иргэдийнхээ саналыг аль болохоор зэрэг оруулахыг хүсэж байгаа. Гэхдээ одоо нэг нам маань өөрөө 2-3 жилийн туршид ингээд бодлогоо ингээд боловсруулсан. Тэгэхээр иргэдээс ирж байгаа саналууд голдуу тэр томоохон сэдв дотор ямар нэгэн байдлаар орхол иймэрхүү асуудлууд орж ирж байгаа л да. Тэгэхээр зэрэг бүр ийм цогц шинжиллийн одоо тиймэрхүү саналууд бол орж ирэхгүй байна. Бид бас энэ мэрэгжлийн улсуудаас тэ мэрэгжлийн эмч нар эрүүл мэндийн салбарын одоо хүлээн зөвшөөрөгдсөн лидерүүдээс бас болж өгөө санал авахыг хүсэж байгаа. Манай Ахмад эмч нар бол маш олон үнэтэй зөвлөгөөнүүд, саналуудыг өгсөн байгаа. Тэдгээр саналуудыг бид бүхэн тусгасан байгаа. Цаашдаа энэ хүний нөөцийн бодлогыг яах юм, тийм ээ?
Эмчнэрийнхаа цалин урамшууллыг яах юм? Нийгмийн асуудал яах юм? Төгссөн эмчнэрээ чадахжуулах асуудал яах юм? Өрхийн эмнэлэг дээр бол харьцангуй тийм туршлага багтаа залуу эмчнэр голдуу очиж байгаа л доо. Тэгэхээр зэрэг энэ асуудлыг бас хэрхэн шийдэх юм? Жишээлбэл бид нар энэ Ахмад эмчнэрийгээ бол энэ өрхийн эмнэлгүүд дээр ингээд зөвлөх эмч маягаар ингээд тойроод өрхийн эмнэлгүүдэд зөвлөгөө өгдөг юм зөвлөх эмч маягаар туршлагатай эмчнэрийгээ одоо тойрог маягаар ингээд ажиллуулад явах ийм бол саналыг бас оруулж байгаа. Энэ саналыг бол манай Ахмад эмчнэр маш сайхан хүлээж авч байна. Бид нар бол одоо харьцангуй бол нэгдүгээр залуу болчлоо, хоёрдугаар туршлага их хөрөнгөлүүлж байна, мэдлэг их хөрөнгөлүүлээ. Одоо энийг залуучуудаа өгөх цаг нь болчлоо. Гэтэл бид нар гэртээ одоо үр ач зээнрээ ингээ хараа сууж байна. Болж өгвөл ингээ нийгэмдээ бүр их хэрэгтэй тус нэмэр болохоор ийм ажлуудыг бид нар хиймээр байна гэд Ахмад эмчнэр маань бол дуу хоолойгоо сонсгосон байгаа. Манай Монгол улсын эрүүл мэндийн салбарын хөгжил ер нь олон улсын түвшинтэй харьцуулбал бид нар хаана байгаа юм бэ? Таны нэг ярилцлагаас бас харж ирсэн. Ер нь сөүл мөшгөж байгаа тухай. Манай Монгол эрүүл мэндийн салбарын хөгжлийг тодорхой хугацаанд гадны улс орнуудаас хөндлөнгөөс үнэлдэг л дээ. За хамгийн сүүлийн үнэлгээг 2008-9 онд Дэлхийн банкны одоо эрдэмтэд ирж үнэлгээ хийсэн. Тэр үеийн үнэлгээгээр бид бүхэн дэлхийн одоо 200-аад орн дотор бол 145-д явж байгаа л да. 145 гэдэг бол нэлээд тийм тааруу тоо. Энэ тоог бол яаж урагшлуулах уу, хэд дээр аваачих уу? Болж бол ядаж нэг одоогийн байдлаар нэг эхний 100-аа орчий, болж бол бүр сайн бол эхний 50 руу орчий гэсэн ийм томоохон зорилт бол тавих хэрэгтэй байх. Ардчилсан нам бол энэхүү мөрийн хөтөлбөрийн хүрээнд бол энэ эрүүл мэндийн салбарыг бол шинжилснээр энэ тоог бол нэлээд ядаж 100-ууд дотор бол оруулна гэсэн ийм одоо том зорилт тавиад ажиллаж байгаа. Одоогийн байдлаар бодлого боловсруулж байна. Төрийн оролцоо гэдэг нь эрүүл мэндийн салбарын одоо хөгжил бүтэц зохион байгуулалт, салбарын шинжилэл энэ бүхэн бол энэ нас баралтыг бууруулахад бол маш чухал ач холбогдолтой. Дээр нь мэдээж иргэдийн маань эрүүл мэндийн боловсрол зүгээр мэдээ зогсохгүй тийм үү. Тэр боловсрлоо одоо эзэмшээд түүнийг амьдрал дээр хэрэгжүүлээд жишээлх юм бол хүн болгон л тамхи хортой гэдгийг мэдээд байдаг хэрнээ татаад байдаг шүү дээ. Тэрнтэй яг адилхан. Эрүүл мэндийн боловсрол гэдэг бол зүгээр л эзэмшээд хайчдаг эд биш юм аа. Мэдээд байгаа юм бол тэрийг хэрэгжүүлдэг. Жишээлх юм бол хамгийн наад захын юм гэхтэл улаан хоолой хор тавдар бол жишээлбэл томоохон шалтгаан бол хоол ундаа хөргөж идэж уухтай холбоотой байдаг. Хоол ундаа хитрхийн халуунаар нь хэрэгснээс болоод улаан хоолойгоо төлөөд идэгрээд байснаас болоод улаан хоолой хор тавдар буюу нарийнтах гэдэг ноцтой өвчин үүсдэг шүү дээ. Гэтэл зүгээр л хоолой нэг аятайхан хөргөж жоод идчихдэг болчиход бол нэг төрлийн хор тавдраас л нэлээд хамгаалаад явчихж байгаа. Үүнтэй адилхан жишээлх юм бол хеликобактертэйгээ мэдсээр байгаа мөртлөө тэрийг устгуулахгүй яваад байна гэдэг бол тэр хүн мэдлэг боловсрол нь байгаад байгаа мөртлөө тэрийг хэрэгжүүлээд энэ бактери чинь устгах юм бол надад нэг өвчнөөсөө би салах юм шүү гэдэг бодлоор тэр хеликобактерийг жишээлбэл эмчлүүлдэг байх юм бол асуудал арай нэг өөр. Тэгэхээр тэр эрүүл мэндийн боловсролтой байх, тэр боловсролыг ашиглах гэдэг шал өөр хоёр юм яваад байна. Одоо манай монголчууд бол ангаах ухааны эрүүл мэндийн боловсрол бол харьцангуй дээшилсэн. Яагаад вэ гэхээр зэрэг энэ олон телевиз мэдээллийн хэрэгслүүд эрүүл мэндийн боловсролыг бол маш сайн олгож байна. Гэтэл нэг жоохон санаачлаг гаргаад за би одоо үнэхээр цэвэрөөсөө устгуулах бол болохгүй. Яг одоо эмнэлэг дээр очие, өнөөдөр очие, маргааш очие. Маргааш очие гэдэл яг очдөг л байх хэвээр. Тэгэхгүй бол яг маргааш гэсээр байгаа л Монголын маргааш 1000 болоод явцдаг. Нэг л мэдхэд нөгөө хүн маань хор тавдартай, элэгний хатууралтай 1000 им өгөөд идэрхийн аргагүй ийм нөхцөл байдалд очичоод тэгээд одоо хариуцлагагүйгаасаа болоод өөрийнхөө эрүүл мэндээр хохироод дээр нь улс орондоо эрүүл мэндийн зардлыг нэмэгдүүлээд ингээд явах нь бол хувь хүний ухамсарын асуудал болоо явчихж байгаа юм л да. Ийм л ялгаа гарч ирээд байна. Гэтэл засаг төрийн хариуцлагагүй юм байна уу гэхээр бас байгаад байна л да. Жишээлх юм бол намайг эрүүл мэндийн яам дэдсайд байхад бид бүхэн элэгний хор тавдрыг эрт илрүүлэх үндэсний хөтөлбөр үндэсний стратеги гэдэг ямиг боловсруулад за тэгээ би тэр үед ажлын хэсгийн ахлагчаар нь ажилласан маш сайхан стратеги боловсруулсан. Гэтэл тэр бол цаасан дээр үлдсэн. Яагаад гэвэл хэрэгжилтийг нь зогсооцсон. Нөгөө нэг мань мэтийн улсууд чинь яам дээр байхдаа бол араас нь хэрэгжүүлэх гээд юу болж ийн тийм үү аль нэг аймаг руу нэрэ танаа аймаг хэрэгжүүлж гэнэ үү яаж ийн энэ төргээд араас нь ингээ шахаад ээж л дээ.
Гэтэл энэ шахдаг хүн байхгүй болчихсон. Эрүүл мэндийн яам дээр хариуцсан хүмүүсүүд нь энэ ажлаа хийхээ зогсоосон. Ингээд ажил хийдгүү хүмүүсүүдээс цөөхөн хідэн эрүүл мэндийн яам дээр байгаа тийм үү? Цөөхөн хідэн хүмүүсүүдээс болоод бүхэл бүтэн ард түмэн тэр чигээр хохирж байгаа чинь. Нэг үг байдаг шүү дээ. Гэр бүлийн ажил хэдий томч жижиг байдаг. Улс орны ажил хэдий жижигч том байдаг гэж. Гэтэл эрүүл мэндийн яам дээр нэг жижигхэн хөтөлбөр ч юм уу стратеги ингээд гацхад Монгол улс тэр даяараа эрүүл мэндээрээ ингээд хохироо явж яадаг. Тэгэхээр зэрэг энэ засаг төрийн хүмүүсүүдийн жижиг чилтгүй ажлуудаа хийх шаардлагатай байна гэдэг юм дээр л очиж тулж очиж байгаа юм л да. Хариуцлага гэдэг юм бол хаана ганцхан эрүүл мэндийн салбарт ч биш маш олон салбарт яригдахаар байна л да тий. Тэгтэл одоо ингээд энэ олон одоо өвчний тоогоороо бид нар дэлхийд олон өвчнөрөө дэлхийд номер 1-т зогсож байна тий. Эрэмблэгдэж байна. Тэг яагаад хариуцлага хүлээдгүй? Хариуцлагын тогтолцоо нь энэ танай салбарын үед бас ямар байдгийг? Ерөөсөө хариуцлагыг анх одоо томилгоо хийхдээ л хариуцлага өгнө ярьчмаар юм байлаа. Жишээлх юм бол өнөөдөр Монгол улсын одоо эхийн эндэгдэлч гэдэг юм уу, няраа эндэгдэл тэд байна. Энэ хэрэг доошлох юм бол ажиллаа өгөөрэй ч гэдэг юм уу тий. Тэгэхгүй одоо ингээл асуудлууд ингээл араасаа гарч ирээд байх чинь ямар ч хариуцлага байхгүй. Үндсэндээ бол одоо ганцхан эрүүл мэнд гэлтгүй маш олон салбар дээр хариуцлага алдаад одоо өндөр хөгжилтэй одоо ёс зүйн өндөр хөгжсөн газар бол бараг л танхимаараа тэр чигээр огцрох шахвал хариуцлагагүй асуудлууд гарч ийн хаасаагүй тэр үтгэл хүн амны хэрэг хүртэл хэд гараад авлаа тийм ээ. Ийм нөхцөл байдал дээр байхад одоо нэгч сайд одоогийн байдлаар хариуцлага хүлээсэн юм бол алгал байна л да. Тэгэхээр энэ манай энэ улс төрийн соёл, улс төрийн ёс зүй, улс төрийн хариуцлагын асуудал ямархуу дорой байгааг харуулж байгаа юм үзэгдлүүд болж байна л да. Эрүүл мэндийн сайдыг бас огцрохыг шаардж байсан. За дээрэс нь сонгон хайрхан дүүргийн засаг дарга тэгээд засаг даргыг бас огцрохыг шаардж байсан. Тэгэхээр энэ салбарын эрүүл мэндийн асуудалд та өөрөө анхаарал хандуулж байна. Дээрэс нь сонгон хайрхан дүүргийн эрүүл мэндийн асуудалд нэлээд анхаарал хандуулж баримт нотлоготой тав баримтууд хэлж бас огцрохыг шаардсан шүү дээ. Тэгэхээр шаардлага бол хүлээж аваагүй те. Тэгэхээр өнөөдрийн төвшөнд юу н ямар хөө байна. Тэр чи одоо өнгөрсөн хавар одоо эрүүл мэндийн сайдыг бол огцрохыг шаардсан. За тэр шаардлага хөргүүлсэн гол шалтгаануудын нэг нь бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээ доголдож алдагдсантай холбоотой. Ялангуяа тухайн үед сүрээгийн маш том дэгдэлтүүд гарсан. Урд өмнө хизээч байгаагүйгээр ингэж нэмэгдсэн он жилүүд байсан л да. Тэгэхээр үүнийг буцаагаад голдгорт нь оруулах, үүнийг зохион байгуулсан одоо эрүүл мэндийн яам бол хариуцлагагүй ажиллаа гэдэг шалтгаанаар огцрохыг шаардсан. Тэр огцрохыг шаардсан шалтгаан дотор бас өөр хэд хэдэн шалтгаан байж байгаа. Яагаад гэвэл маш олон өвчний одоо эрүүл мэндийн үзүүлэлтүүд бол буурсан үзүүлэлттэй гарсан байдаг. Жишээлх юм бол их хүүхдийн эндэгдлүүд, их хүүхдийн эндэгдэл, нялхсын эндэгдэл буурсан одоо муудсан. Тэгээд мөн одоо энэ цахим эрүүл мэнд буюу энэ эрүүл мэндийн мэдээллийн аюулгүй байдал алдагдсантайгаар холбоотойгоор Монгол хүний эрүүл мэндийн мэдээлэл алдагдсан ийм одоо хэрэг энэ төр гарч илаа штэ. Ингээд маш олон зүйл заалтаар эрүүл мэндийн сайдыг бол хариуцлага тооцохыг бол шаардаж жагчсан юм а тухайн үед. Тэгэхээр эрүүл мэндийн салбар өөрөө ста улс төржиж боломгүй салбар шиг санагддаг. Ер нь боловсрол эрүүл мэндийн салбар ялангуяа. Тэгэхээр энэ салбарт бол улс төржилт маш их байна. Тэгээ томилгооноос эхлээл тэ ингээд одоо 1 2 3 дугаар шатлын эмнэлгийн дарга нарыг солихоос эхлээд тэгэхээр ер нь та яг өөрөө эмч хүнийхээ хувьд энэ салбарын улс төржиж байгаа энэ байдалд ер нь ямар бодол саналтай байдаг вэ? Мэрит зарчим гэж явдаг шүү дээ тийм ээ. Тухайн салбартаа хэн хамгийн сайн ажиллаж байна. Тэр ажиллаж байгаа хүнийг нь хүний нөөцийн одоо бодлогоор гаргаж тавьдаг. Ер нь хүний нөөц гэдэг юм чинь тэр юм шүү дээ. Жишээлх юм бол нэг хүний одоо ажиллаж исэн хүн маань ингээд ажиллаа өгөөд ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар тэр орон зай гарч ирэхэд тэрний дараа нь хэнийг тавих юм бэ гэдэг бүх юм нь бэлэн байхыг л хүний нөөц гэж нэрлэдэг байгаа юм тийм ээ. Түүнээс биш сэтгэлийн хөөрлөөр ч юм уу тухайн үеийн одоо эрх мэдлийнхаа хүрээнд өөрөө ингээд шийдэх юм чинь нөөц гэж хэлдэггүй байхгүй юу. Нөөц гэдэг үгний чинь утга ач холбогдол нь тэндээ байгаад байгаа юм. Энэ хүний дараа нэгдүгээр сонголт энэ,
2-дугаар сонголт энэ 3-дугаар сонголт энэ гэх бүх юм тодорхой байдаг юмыг л хүний нөөц гэж нэрлэдэг. Тэгэхээр зэрэг өнөөдөр Монгол улсад ялангуяа төрийн албанд бол хүний нөөц гэдэг асуудал бараг байхгүй болчихсон. Тухайн үеийн одоо сэтгэлийн хөөрлөөрөө тухайн үеийн эрх мэдлийнхаа давуу байдлаараа томилгоонуудыг хийгддэг ийм үйл явдал хавтгай болчлоо. Тэгэхээр энэ хавтгай болсон үйл явдлыг л тодорхой хэмжээгээр зогсоохгүй бол бүх салбар дээр гажуудал гарна л да. Ганцхан эрүүл мэндийн салбар биш. Энэ ч ерөөсөө бүх салбар дээр маш муу үр дагавар авчирж байгаа байхгүй. Одоо зүгээр л нэг хин нэгнийх нь таньдаг мэддэг нэг хүнийг авчаал том мэрэгжилтнүүдийн толгой дээр ингээл авчаал тавьчих штэ тий. Тэгэхээр зэрэг тэр салбарын бодлого яаж хэрэгжих үү гэдэг нь бол ойлгомжтой байх л та. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан танд баярлалаа. Тэгэхээр бидний өнөөдрийн сурвалжлага бас энэ коронавирусын дэгдэлтэй холбоотойгоор одоо урьдчилан сэргийлэх арга хэмжээ авж байгаа энэ цаг мөчтөд харж байгаа учраас бас би нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас танаас үзэгчтэй бас зөвлөмж авах нь зөв болов гэж бодож байна. Тэгэхээр яг энэ төр засгийн байгууллагаас зөвлөмжүүдийг бас хангалттай өгж байгаа шиг байна л да. Тэгээ ер нь бол гарыг маш сайн угаах хэрэгтэй. Маска маш сайн зүүх хэрэгтэй. Сүүлийн үед зарим нь бол маск зүүх шаардлагагүй ч гэдэг юм уу. Маск бол нэг олигтой юмнаас хамгаалж чадахгүй гэж яриад байгаа нь энэ бол маш буруу юм байгаа юм. Яг бол маск бол вирусыг бол мэдээж хэрэг одоо маск бол хамгаалж чадахгүй шүү дээ. Гэхдээ тэр вирусыг агуулсан одоо жижиг шүлсний хилтерхий энэ бүх юм бол халдварыг дамжуулах маш их эрсдэлтэй вирусыг зөөвөрлөдөг гол юм бол хүний амнаас гардаг энэ шүлсэн дотор байдаг учраас маскны ач холбогдол бол асар өндөр. Тэгээд одоо олон нийтээр одоо цугларсан газруудаар аль болохоор зэрэг очихгүй байх. Энэ гурван зүйлийг л одоо чандлан сахихад бол манай Монголын ард түмэн энэ коронавирус гэдэг юмны ард бол зовлонгүй гараад гарчнаа гэдгийг бол хэлмээр байна. За баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За сайхан амраарай. Баяртай. Завгүй өдөр сурвалжлагын нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Бидний сурвалжлага 9 цагт эхэлсэн бол өнөөдөр 18 цаг 10 минутад өндөрлөж байна. Тэгэхээр өмнө нэвтрүүлэгт оролцогч нар маань бол нэлийн орой одоо сурвалжлага дуусгаж байсан бол энэ удаа бид коронавирусын дэгдэлтэй холбоотойгоор улсаас урьдчилан сэргийлэх арга хэмжээ авж байгаа энэ цаг мөчид нэвтрүүлгээ бэлтгэсэн учраас нэвтрүүлгээ энэхүү эрт өндөрлөж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэгт оролцсон анагаах ухааны доктор хүний их хэмж амар санаа байлаа. Тэгэхээр нэвтрүүлгээс бас эрүүл мэндийн салбарын шинжилэл, дээрэс нь энэ коронавирусын талаарх мэдээллийг үзэгчтэй авах дэлгэрэнгүй мэдээллийг авч чадсан болов уу гэж бодож байна. Тэгэхээр амар санаа докторийн ажлын нэг өдрийг бид үзэгчтэй авахын тулд сурвалжлага хүргэлээ. Манай нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан үзэгчдэнд баярлалаа.